Сайн манай үзэгчдээ өнөөдрийнхээ Seoul Studio нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгээ анзаарч байгаа л бид өнөөдөр зочинтой байгаа. Тэгээ энэ зочин маань та өнөөдрийн сэдвээс анзаарсан бол сэтгэл зүйч эмэгтэй байгаа. Тэгэхээр бас сэтгэл зүйтэй холбоотой асуултуудыг өнөөдөр нэвтрүүлгээрээ нэлийн хангалттай авахыг хүсвэл асуултаа сайн өгөөрэй гэж хэлэх байна. За өнөөдрийнхээ нэвтрүүлгийнхэнд би бас танд цахим хаягуудад танилцуулж өгье гэж бодож байна. Тэгээд вебсайт маань www.mdone.radio.com гэсэн хаягтайгаа бас өнөөдрийн нэвтрүүлгийг та үзэж байгаа Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн энэ хуудаснаас гадна бидэнд Mongolian Diaspora гэсэн Facebook байдаг байгаа. Тэгэхээр та биднэр лөө бас имэйлээр холбогдох боломжтой. Ямар нэгэн бичиг баримт ч юм уу яг зураг, видео ч юм уу заримдаа хүмүүс мэдчилгээ хүртэл явуулдаг. Тэгэхээр бас имэйл маань mdone.radio@never.com гэсэн хаягтайгаа. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэг болоод өмнөх нэвтрүүлгүүдийг та YouTube-ээс хүлээн авч үзэх боломжтой. YouTube дээр та mdone аваад радиог хайх юм бол олдох болно. За тэгээ өнөөдрийнхээ зочин нэлээд удаан хүлээлгэлээ. Тэгээ урилгын манд хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаад бас их баярлалаа. За баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийг урд нь үзчихсэн гэж сонсоод би бас маш баяртай байлаа. Тэгээд өнөөдөр яг таныг биднээс ураад өшөө цаашдаа олон нэвтрүүлэг хамтарч ажиллах саналыг тавьчаад байгаа. Тэгээд та бүхэн ч яг Наранбулаг агчтай маань зөвхөн Seoul Studio нэвтрүүлгээр нэг удаа биш 11 сараас эхлээд дэгжин зүрх нэвтрүүлгээр хамтдаа уулзах болсон байгаа. Энэ сайхан баяртай мэдээгээр эхэлж байна. За тэгээд Наранбулаг агч маань та өөрийгөө танилцуулж өгөх манай үзэгчдэд. За сайн байцгаана уу. Юуны өмнө бас энэ нэвтрүүлгээр дамжуулаад дэлхийн өнцөг болон бүрт оршин сууж байгаа монголчуудтайгаа одоо мэдчлэх болсондоо бас их баяртай байна. Тэгээд бас энэ боломжийг гаргаж өгсөн радиогийн хамт олондоо талархаж байгаагаа бас илэрхийлж байна. За намайг Наранбулаг гэдэг уул нь бол монгол хэл уран зохиолын багш мэргэжилтэй хүн. Монголд бол 10 жил одоо багшийн мэргэжлээр гаад эндрэд мэргэжлээ солиод сэтгэл зүйч гэдэг энэ мэргэжлийг эзэмшээд их сургууль магистра одоо энд төгсчөөд одоо судалгааны ажил дээр ажиллаад байж байгаамаа. Утгагүй бас докторийн зэрэг горилох одоо сургалтанд одоо орохоор ингээд бас бэлдээд байж байна. Тэгээд өнөөдөр энэ цаг мөчийг хамтдаа сонирхолтой яриа өрнүүлж бас өнгөрүүлье гэж бодож байна. Баярлалаа. За баярлалаа. Тас анзаарсан бол маш сайн одоо ярианы уран зохиол Монгол хэл уран зохиолын баг би ясаа сонсоо шүү да сандарлаа л та өнөөдрийнхээ гарчийг бичиж явахдаа нэг алдчихгүй юу тэгсэн чинь энэ ингэдэж шүү гэж шууд засаад өгснээр маш их баяртай байна. Яг эргээд хахад манай нэвтрүүлгийн маань бүх контентууд яг тархсан монголчууд буюу гадаадад оршин суугаа монголчуудаа зориулж контентууд хийдэг байгаа. Тэгэхээр хоёулаас өнөөдрийнхээ ярианы сэдвч гэсэн яг гадаадад маш олон хүмүүс гарч байна. Сэтгэл зүйч хүний хувьд яг гадаадад байгаа хүмүүсийн сэтгэл зүйг та өөрөө гадаад байгаа гэдэг болохоор илүү сайн сонирхол судалж өөрөө бас биеэрээ мэдэрч байгаа ах тийм үү? Тийм ээ. Гадаадад сурж байгаа хүмүүсийн хувьд хамгийн чухал асуудал юу гэдэг вэ гэхээр сэтгэл зүйн талаасаа бол тухайн одоо орны соёл дасан зохицохоос үүдэлтэй одоо стресс тийм ээ. За тэрэнд одоо хэр дасан зохицох чадвартай байна. Дээрээс нь тэрхүү одоо стрессийг өөрөө хэр зөв тайлж чадаж байна. За тэрнээс үүдээд одоо тийм сэтгэл готрол юм уу янз бүрийн сэтгцийн одоо өөр тийм одоо эмгэг үүсэх шалтгааныг одоо хэр тийм сайн одоо тийм ээ одоо дарж чадаж байна уу тийм ээ. За энэ зүйлүүд бол хамгийн одоо их чухал гэж би боддгийн. Яг би ч гэсэн бас өөрөө ирээд анх сурч байхдаа Солонгосын соёл болон Монголын соёлын ялгаанаас үүдээд бас заримдаа үл ойлголцох байдал, стресстэх байдал одоо бас нэлээд байсан. Тэгээд энэ бүхнийг өөрөө бас сэтгэл судлалын шинжилгээ ухааныг судлангаа тэгээд ямар учраас ийм ялгаа үүсэт би яагаад ингэж байгаагаа бас нэг ойлгох хэмжээнд хүрээд ирснийхаа дараагаар бол бас нэг арай өөр болсон. Тэгэхээр бас надтай адилхан дэлхийн өнцөг болон бүрт байгаа монголчууд маань өөр өөрийнхөө амьдарч байгаа улс орны соёлын ялгаанаас үүдсэн. Дээрээс нь бас мөн гэр бүл харилцаж байгаа орчин тийм ээ хүмүүс тэр харилцаанаас үүдсэн одоо янз бүрийн тийм одоо сэтгэл зүйн асуудлуудтай их тулгардаг болов гэж одоо их ингэж бодож байна. Таныг хизээ ирснийг асууж болох. Ер нь таас яг эренгүүтээ ялгааг бол өөр өөр ингэсэн бас нэг анх шоконд орж исэн сэтгэл зүйтэй холбоотой шоконд орж исэн одоо сая хэллээ те соёл хэллэгийг нь мэдхгүйгээс одоо олон сэтгэл зүйн янз бүрийн байдалд ордог гэдэг. Та тэрнээс анх одоо юу болж хизээ ярив тэрнээс хуваалцж болох уу?
За би Солонгост ирээд одоо 7 дахь жилдээ энд одоо амьдарч байна. За тэгээд анх ирэл хэлний бэлтгэлд мэдээж орж сураад зорилготой ирсэн учраас сэтгэл зүйч болно гэж өдөр шөнөгүй боддог. Тэгэл зорилготой хүрэхэд бол хэлээ сурна гэж нэг жил нэлээд гөрийсэн. Тэгэл тэрнээс хойш бол бакалаврын зэрэг сураад магистрийн зэрэг сураад одоо өдний хөрлөө л дээ. Анх бол Солонгос хүмүүс бол ирээд хоолоо эцсэн үү гэж их асуудаг. Тэгээд яагаад надаас ингэж миний хоол эцээддэг үг яагаад ингэж асууж байгаа юм бол гэж их гайхдаг байсан. Тэгээ энэ бол соёлын ялгаа байсан гэдгийг бол дараа улс орны одоо түүх тийм ээ соёлтой холбоотой ийм асуулт бол байнга бие биенээсээ асуудаг гэдэг энэ зүйлийг бол дараа нэтгүүлсэн. За нөгөө тэгвэр бол бас солонгос хүмүүс одоо сэтгэлийн хөдлөлөө их сайн илэрхийлдэг, их гаргадаг. Хайртай бол би хайртай шүү тийм ээ. Би тэрэн чинь гомдсон шүү. Би ууртай байна гэдэг чинь эсвэл миний сэтгэл ийм байна гэдэг одоо ийм илэрхийллүүдийг одоо ин хэлэх тийм үгнүүд солонгос одоо үгэнд маш их баялаг байдаг үгийн санд. Тэгээ энийгээ маш сайн ашигладаг. Тэгээд нэг өөрийнхөө сэтгэл хөдлөлөө илэрхийлдэг учраас ирж тэрэн тийм ээ. Эсвэл одоо ингэж цангаар орж хашгирна эсвэл баярлж байгаагаа илэрхийлж тийм ээ. Тэгээ энэ зүйлүүд нь надад заримдаа маш их тийм одоо соёлын ялгаа гэдэг байдлаар одоо надад их мэдрэгдэж байсан. Тэгэл заримдаа анх удаа бол гайхдаг ус энэ яагаад ингэж байгаа юм бол гэж их цочдаг тийм ээ. Бид нар ч бол монголчууд бол их дотгошоогоо бас тэгээд их чимээгүй болсон шүү дээ. Тийм яг сэтгэл хөдлөлөө илэрхийлээд хайртай бол би хайртай шүү гэл ингээл айхтар ингээд байдаггүй дотроо хайрладаг тийм ээ. Ууралсан бол ингээл айхтар ойлж чарлаад ингээд авахгүй ч гэсэн дотроо уусныг уурладаг тийм ээ. Гэтэл чи эдгээр бол ууралж ивэл уурснаа ил гаргадаг, баярлж ивэл баярлснаа ил гаргадаг. Хайртай бол хайртай шүү гэл тэрийг хэлээ тийм ээ. Тэгээд энэ ялгаануудыг анх одоо мэдэрчээд бас шоконд орж исэн тохиолдол байгаа. Тийм нөхөр хүүхдүүднээс вау гэл тэр нэг бүрийг харахад зүгээр хинтээ. Миний хувьдаас ингээд бодсон чинь хоолтой холбоотой байна. Би бас тэгжаны хоолнд орё гэдэг үгэнд яг анхандаа болоод буруу ойлгоод тэрийг эхэндээ би хуурдагдчихлаа гэж бодоод тэг хизээ хоолнд орох гэдэг юм. Залангуяа өсөх үед тэг оюутнаас ч өсөх үе гараж тэнгүүд өсгөр нөгөө хүн рүү залгадсан юм дэл та хизээ хоол авч өгөх юм бэ гэж асуудаг юм лээ. Тэгэл эхэндээ тэгэж явжсэн дараа яг хэсэг хугацааны дараа эн чин зүгээр минь асууж байгаатай нөгөө монголчууд за сонир сайхан юу байна гэж байгаа юм шиг л асуудаг үг байна гэж ойлгохтаа ичиг шиг инээж хөрөг шиг тийм болж илээ. Тэгвэл та яг ягаад бас монгол хэлний багш байж агаад энэ мэргэжлийг сонгох болсон бэ? Юу нэг Монголд 10 жил ажиллахдаа мэдээж янз янзын сурагчдтай янз янзын орчинд бас ингэж одоо ажиллаж үзлээ. Нийтлэг миний нэг олж харсан юм юу байсан бэ гэхээр монголчуудын дунд ялангуяа хүүхдүүдийн дунд бол сэтгэл зүйн асуудал бол маш их байсан. Яагаад гэвэл одоо гэр бүлийн асуудалтай тэгээд тэр нь бол хүүхдийн сэтгэл зүйд нөлөөлсөн хүүхдэд би тусламар байдаг гэтэл тэр хүүхдэд би яаж туслахаа мэдэхгүй ийм тохиолдлууд зөндөө байсан учраас ерөөсөө хүүхдийн сэтгэл зүйг ер нь судлах нь их зөв юм байна. Би хүүхдтэй харьцахын тулд эхлээд хүүхдийн сэтгэл зүгийг маш сайн ойлгож мэдэх хэрэгтэй юм байна гэсэн одоо ийм сэтгэлдлийг одоо анх сэтгэл надад төрөөд тэгээд ер нь сэтгэл зүйн мэргэжлэр бас сурыг гэж ингэж бодсон. За нөгөө тэгвэр бол бас Монголд одоо очиж сайн дүр ажил хийж байсан бас хүн бол одоо мэдээж одоо өөрийнхөө орн Солонгос болон Монголын одоо ялгаа тийм ээ сургуулийн хүүхдүүд хүмүүсийн сэтгэл зүйн ялгааг надад нэг удаа ингэж уулзангаа ярьж өгч өссөн. Тэр надад бас их нөлөөлсөн. Тэгээд ерөөсөө шийдээд мэргэжлээ солиод одоо сэтгэл зүйч болъё гэж шулуудаад тэгээд энд ирсэн байгаа. Тэгэхээр таны ярин дундаас энд ирээд солонгос хэлийг сурсан. Тэгсэн аач гэж одоо өстө онгоцны бодлоор буугаад юу ч мэдэхгүй байж байгаа л өстө энэ дэрж аагаас нь хэл сурсан да. Тэгээд маш сайн солонгос хэлтэй. Тэгээд сүүлийн бас орчуулга нэлээх явж байгаа гэж сонсноо. Тэрнээс гадна яг ингээд орчуулга хийгээ явж байгаа дунд нь би нэг эмэгтэй талаар сонсол хэлсэн баггүй юу? Монголд анх удаа албан ёсныхаа нэрхийг аваад сэтгэл зүйн одоо тийм тестүүдийг оруулж байгаа эмэгтэй байгаа гэл хүмүүсээс мэрсэр сонсоод хий юм болоо гэсэн чинь Наранбулагын эгч минь олж таарсан байгаа. Тэгэхээр даас яг өөрийнхөө хийж байгаа энэ ажилласаа бас хуваалцаас яг судалгаа нь юун дээр явж байна гэсэн ямар төрлийн судалгаа байна. За тэгэхээр монголчуудын дунд бол сүүлийн үед мэдээж Монголд бол нийгмийн байдал бол тийм ээ ороо босгоо байна. Эдийн засгийн хямрал байж байна. Бас
дээрээс нь одоо хүмүүсийн хоорондын харилцаанаас үүдсэн янз янзын асуудал гэр бүлдэх нөлөөлж байна. Гэр бүлийн харилцаанд нөлөөлж байна, хүүхдэд нөлөөлж байна тийм ээ. Тэгээ энэтэй холбоотойгоор сүүлийн үед бол Монголд сэтгэл готрол буюу одоо depression тийм ээ гэдэг одоо энэ сэтгцийн эмгэг бол нэлээд тархаж байгаа бол би одоо ажиглаж мэдсэн байгаа. За бас Монголд ажиллаж байгаа олон сэтгэл зүйн одоо мэрэгжилтнүүд, эмч мэрэгжилтнүүд болон одоо их сургуулийн багш тийм ээ одоо энэ мэрэгжлийн сэтгэл зүйчд бас энийг зөндөө дурдж исэн. Тэгээд олон хүний бас хэвлүүлсэн одоо судалгааны ажил болоод ярьцлага олон зүйлээс бас олж хараад ерөөсөө энийг бол бид нар зөв оншилж иж үнэхээр энэ хүн сэтгэл готролтой байна уу гэдгийг бол одоо онцлох шаардлага бол эхний ээлжинд бол одоо хамгийн чухал юм байна гэдгийг олж мэдээд тэгээд албан ёсны одоо тэр тестийг бол одоо зохиогчоос нь тийм ээ эрхийн одоо зөвшөөрлийг одоо аваад магистрийн судалгааныхаа ажлаар бол Монголд нутагшуулах одоо энэ ажлыг бол хийсэн байгаа. За энэ бол сэтгэл готрлын талаар дэлхийн хэмжээгээр одоо маш их судалсан Бек гэж одоо том одоо эрдэмтэн хүн байгаа. За энэ эрдэмтний одоо гаргасан 21 асуулттай одоо сэтгэл готрлыг онцлох буюу одоо тийм ээ тест асуумж одоо гэж байгаа. За энэ асуумжийг бол монгол хэл дээр буулгаад мэрэгжлийн одоо хэл шинжилгээний одоо хүрээлэнгийн мэрэгжилтнүүдээр хянуулаад одоо ингээд монгол хүний сэтгэл зүйд монгол хүний сэтгхүй таарч нүггүй юу гэдгийг одоо 2 удаагийн судалгаагаар одоо ингэж шалгаж одоо тийм ээ үзээд за ингээд ерөнхийдөө бол Монголд нутагшуулсан байгаа. Тэгээд цаашдаа бол судалгаа хийж байгаа хүмүүс маань за хэрвээ монголчуудын сэтгэл готрлыг тийм ээ бас томчуулын сэтгэл готрлыг одоо судалгаанд ашиглах гэвэл миний одоо нутагшуулсан энэ тестийг Монголд бол цаашдаас ингэж ашиглах боломжтой болсон. Өөрөөр хэлбэл Монголын одоо бид нар шар хад гэж ярьдаг тийм ээ. За тэнд дэмжлүүлж байгаа сэтгцийн одоо өөрчлөлтөө ялангуяа депрессийн одоо шинжтэй байгаа хүмүүс би ер нь яг үнэхээр депресс сэтгэл готролтой байна уугүй юу? Хэрвээ би сэтгэл готролтой байвал ямар төвшөнд байна тийм ээ гэдгийг одоо мэдхийг хүсвэл миний энэ тестийг одоо тийм ээ энэ асуумжийг хийгээд ямар төвшөнд одоо байгаагаа мэдчих юм боломжтой болсон гэсэн үг. Тий. Хизэнээс ер нь Монгол руу орвоо. Тэгээд хэдэн байгууллага ер нь одоо яг ажилдаа хэрэгжилж байгаа. Яг судалгааны ажил маань ерөнхийдөө бол Монголд яг ингээд одоо нутагшсан одоо ерөнхийдөө дууссан. За энийг бол одоо гадны одоо сэтгүүлүүдэд хэвлүүлэх ажил бол одоо явагдаж байна. Тэгээд одоо анх бол албан ёсоор бол одоо яг андгаан ухааны их сургуулийн одоо хэсэг багш нар бас Монголд одоо маш том судалгаа явуулж байгаа л да. За тэр хүмүүс маань одоо судалгаанд хамгийн ихний ээлжинд бол авч хэрэглэе гэдээ одоо ингээд бас яриад байж байна. Тэгээд би бас зохиогчийн одоо бас эрхийг бол авах хэрэгтэй. Тэрний дараагаар бол ялангуяа судлаачид маань тийм ээ энийг бол бас ингэж авч хэрэглэж болно. Гэхдээ яг Монголд бол яг албан ёсны эрхийн зохиогчийн эрхийн тийм ээ одоо Америкт байгаа энэ Бек гэж одоо хүний одоо яг өөрөөс нь тийм ээ энэ тестийн эрхийг одоо өөртөө хадгалж байгаа Америкийн нэгдсэн улс болоод Англид байгаа одоо Pearson гэж одоо том компани байж байгаа. За тэндээс албан ёсны зөвшөөрлийг авахгүйгээр зөвхөн одоо өөртөө орчуулад тэгээд өөртөө хэрэгжилж байгаа юм сэтгэл зүйн төвүүд бас байна л да. Гэхдээ бол ер нь миний бодол юу гэхээр альва нэг юм бол оюуны өмчийг бол бас тэгж тийм ээ авч хэрэглэж болох боловч бас нэг албан ёсны тийм зөвшөөрөлтөөр бас нэг хууль ёсоор тийм ээ ингэж авч хэрэгэл. Дээрээс нь судалгаа шинжилгээний хийж альва юм бол судалгаа шинжилгээний үндсэлтэй байх хэвээр. Тэгэхээр яг үнэхээр Монгол хүнд таарч нүггүй юу гэдэг судалгаа шинжилгээг хийж тэрийг бол одоо Монгол хүндээ өгнө хэрэглүүлэх л зүгээр юм байгаа юм тийм ээ. Тэгээд цаашдаа бас Монголд бол энэ тестийг энэ асуумжийг бас ашиглаж олон одоо төрлийн сэтгэл зүйн ялангуяа сэтгэл готролтой холбоотой одоо судалгаанууд одоо их өрнөх байх гэж найдаж тий их хүлээлгэж одоо ингэж байж байна. Ер нь бас ингээ миний анзаарч ажиллаж байгаа найз нар дундаас минь ч гэсэн сэтгэл зүйчээр сурч байгаа хүмүүс Монголд болоод ялангуяа гадаад байгаа оюутнууд дундаас сурж байна. Тэгээ ер нь яг таны хувьд бас юу гэж боддог бол бас хэрэг онширч байгаа бол яг энэ онширч байгаа шалтгаан нь юунаас үүдэлтэй байгаа бол одоо яг та бүхэн монголчуудынхаа сэтгэл зүйг бас хэрхэн яаж одоо ээж охиноо одоо хүүхдээ хүүгээ халамжилдаг сэтгэл зүйчид маань Монголынхаа одоо хүмүүсийн сэтгэл зүй мэл хэрхэн одоо авч явахыг хүсдэг боллоо дээр болоод ингээд суралцааж ирж байгаа одоо сурсан зүйлээс тань харуул.
За нэг үеийг ботход бид нар бол яг дээр үед бол дээр үед гэж одоо ярьж байна л да. Яг 2000-ад оны үед 1990-ад оны үед ч юм уу да тийм ээ 90 оны сүүлээр ч юм уу тэр үед бол сэтгэл судлал бол ерөөсөө бид нар нөгөө Оросд төгсчихсэн Оросоос ирсэн мэрэгжилтнүүд ихэнх нь байсан учраас дандаа нөгөө Орос школтой тэгэл Орос намар бид нар чинь сэтгэл зүйгээр маш жоохон юм бид нар ч гэсэн багш болж гарахтаа сэтгэл зүйг нэг үлрэл үздэг. Гэхдээ зөвхөн ийм ганц хоёр Орос намар л ингээд сэтгэл зүй бол дуусдаг байсан. Гэтэл яг энэ дээрээ сэтгэл зүй гэдэг энэ шинжилгээ ухааныг яг бүр утгаар нь судлаад эхлэхэд бол асар өргөн одоо тийм утаа агуулгатай маш олон салбартаа дотор тийм ээ. Үнэхээр одоо хэмжээлшгүй маш олон одоо ийм агуулгыг тийм ээ ийм багтаасан ийм асар том шинжилгээ ухаан гэдгийг одоо бид энд ирж одоо мэдэрсэн. Тэгээд сүүлийн үед бас Монголд одоо сэтгэл зүйн янз бүрийн асуудлууд их байгаатай холбоотойгоор хүүхдүүд ялангуяа залуучууд тийм ээ сэтгэл зүйд одоо маш их анхаарлаа хандуулах болсон байна. Сэтгэл зүйг одоо сонирхож их судлах болсон байна. Тэгээд Америкт болон тийм ээ одоо дэлхийн бусад үндэсэг болон бүрт сэтгэл зүйн мэрэгжлэр сурч байгаа хүмүүс бас нэлээд байгаа юм байна. Тэгэхээр энэ хүмүүс маань Монголд очоод тийм монголчуудын бас сэтгэл зүйг одоо тийм монгол хүнийхээ одоо сэтгэл зүйг нь судлаач хэл гэж би уриалмаар байна л да. Гэхдээ яг одоо яг ямар хэмжээнд одоо хоорондоо хамтарч ажиллах гэдэг ч юм уу тийм ээ тиймэрхүү талаас нь бол би одоо сайн мэдэхгүй байна л да. Ямар нэгэн мэдээлэл бол алга хоорондоо хамтарч ажиллаж байгаа эсвэл гадаад байгаа ийм сэтгэл зүйн мэрэгчлэр ийм хүмүүс одоо сураад байна. Энэ энд ийм хүмүүс байна гэдэг ийм одоо тодорхой тийм нэгдсэн мэдээлэл бол одоохондоо алга байна. Гэхдээ миний хувьд бол цаашдаа Монголд очиод Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын одоо сэтгэл зүйн одоо чиглэлээр ерөнхийдөө судалгаа явуулж энэ тал руу төлхөө одоо ажиллая гэж бодож байна. За учир нь бол би өмнө нь 10 жил одоо дунд сургуульд тийм ээ багш хийж байсныхаа хувьд хүүхдүүдийн сэтгэл зүй надад бол маш их сэтгэл эмзэглүүлсэн асуудал их байсан. Тэгээ энийг шийдэхэд бол би одоо хүүхдийн сэтгэл зүйч болж мэрэгшээ гэж бодоод одоо сэтгэл судлаад явж байна. Тэгээд бас өөр олон одоо сэтгэл зүйч нар үнэхээр өөрийнхөө мэрэгчлээ маш сайн эзэмшээд Монголд очоод монгол хүнийхээ сэтгэл зүй, монгол хүүхдийн сэтгэл зүй тийм ээ. Монгол соёлд нийцсэн тэр хүний одоо тэр гайхамшигтай тэр ард түмний сэтгэл зүйг нь одоо судлаач хэл гэж одоо ингэж уриалмаар байна. За баярлалаа. Миний сүүлийн 6 сар дотор сонссон Монголд хийж байгаа сургалтууд донд сэтгэл зүйн сургалтууд бас нэлээд орлон болж эхэлсэн гэсэн анзаарсан л да. Тэгэхээр жишээлх юм бол байгууллага доторх хүмүүсээ байгууллагынхаа хүмүүст зориулсан сэтгэл зүйцийг тусад нь бэлдэж байгаа байгууллагууд байна. Дээрээс нь тэр байгууллагаар үйлчлүүлэх гэж байгаа дэрж байгаа үйлчлүүлэгчтэй зориулсан сэтгэл зүйчийг бэлдэж байгаа хүмүүс бас байна. За тэгээ харсан чи яг энэ сэтгэл зүй, сэтгэл судлаач тал дээр нэг сэтгэл зүйч гэж нэг тустай мэрэгжил, сэтгэл судлаач гэж бас нэг тустай мэрэгжил баг шүү юм аа. Ижил үү? Яг энэ хоёрын ялгаа байдаг бол яг тайлж өгч. За сэтгэл зүйч, сэтгэл судлаач угтаа бол ерөөсөл сэтгэл зүйчүүд. Яг нь сэтгэл зүйч судлаач хоёрыг юугаар нь заавал ялгах хэрэгтэй гэж үзэх юм бол уг нь бол нэг шинжилгээ ухааныг судалж байгаа юм л да хоёлаа. Тэгтээ бол ерөнхийдөө ялгаа бол яг заавал ялгаа одоо байх хэрэгтэй хүмүүс ялгаатай гэж одоо үзээд байгаа улсууд нь бас юун дээр тэгээд байна гэвэл миний бодлоор бол нэг нь бол судалгаа шинжилгээнд дээр бол төвлөрсөн. Нөгөө сэтгэл зүйч гэдэг бол ерөнхийдөө зөвлөгөө тал руугаа тийм ээ. Өөрөөр хэлбэл хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг тэр хүмүүсээ бид нар монголчууд юу гэж ойлгоод байна гэвэл сэтгэл зүйч гээд тэгээд сэтгэл судлаач гэхлээр арай жоохон шинжилгээ ухааны тал руугаа тийм ээ судалгаа шинжилгээнд дээр одоо суурилсан судалгаа шинжилгээгээ арай жоохон түлхүү хийдэг ийм хүмүүсийгээ тэгж нэрлэдэг байгаа юм шиг байна л да. Тэгэхдээ ерөнхийдөө сая та бас хэллээ тийм ээ сэтгэл судлал бол дотроо маш олон салбартай. Тэгээд эмнэлгийн сэтгэл судлал байна тийм ээ. Сэтгэл зүйн зөвлөгч байна, байгууллагын сэтгэл судлаач байна, хэрэглэгчдийн сэтгэл судлаач байна гэдэг тийм ээ. Дотроо маш олон ийм одоо жижиг салбаруудтай. Тэгээд энийг бас хүмүүс бас зөв ялгаж салгаж ойлгох хэрэгтэй болоо гэж бодож байна. За баярлалаа. Таны одоо өнөөдөр хийж байгаа зүйлс донд нэгэн конференцэд оролцож байгаа гэсэн мэдээлэл бас байгаа. Тэгэхээр бас энэ конференцийн талаараас ярьж өгөөж. За баярлалаа. Тэгэхээр энэ 7 хоногийн одоо 5 дахь хагас сайн 2 өдөр тийм ээ 27 28 Солонгостой жилд одоо нэг удаа болдог маш том одоо конференц болдог сэтгэл судлаачдын. За энэ бол одоо жилдээ нэг удаа болдог. Солонгосын бүгд Солонгос улсын одоо өнцөг болон бүрээс сэтгэл зүйч ялангуяа сэтгэл зүйн одоо зөвлөгөө өгдөг сэтгэл зүйн зөвлөгч одоо мэрэгчлэр мэрэгссэн
одоо маш олон одоо сэтгэл зүйч тийм ээ нэг дороо бүтэн 2 өдөр чуулж тийм ээ өөрсдийнхээ одоо хувь хүн талаасаа ч гэсэн нөгөө талаараа мэрэгжлийнхаа талаасаа ч гэсэн тийм ээ өөрийгөө хөгжүүлэх өөртөө хэрэгтэй одоо лекц одоо шинэ гарсан судалгаа шинжилгээний ажил за шинэ гарсан ямар нэгэн одоо аргачлал гэдэг ч юм одоо энэ бүх зүйлүүдийг сонсох гэж одоо 2 өдрийг чуулдаг жилдээ нэг удаа одоо болдог ийм маш том одоо конференц буюу манайхаар бол эрдэм шинжилгээний том хурал юм байгаамаа тэгээд энд бол удирдагч багштайгаа хамтраад нэг шинэ судалгаагаар одоо ихтгэл тавихаар болсон тэгээд бас тэр ихтгэлдээ бас бэлтгээд ерөнхийдөө бол сүүлийн хэдэн өдөр бол ер нь маш завгүй байна да. Айгүй бахархмаар санагдсан нь юу гэхээр энэ конференц нь гадаад хүмүүс оролцдгоо зөвхөн яг 100% солонгос хүмүүс зориулсан ийм конференц байсан тий. Тэгээд гадаад хүмүүс оролцдгоо байдлыг булгаа хичээ маань хувьд яг багштайгаа хамтраад бүр ихтгэл хийх хэмжээний айгүй сайн судалгаа хийгээд энийгээ бас бусад нийт солонгосчууд гэж хэлж болохоор тий солонгосын сэтгэл судлаачдад шин зүйлийг танилцуулах гэж байгаа энэ Монгол бүсгүй гэж бодохоор надад маш бахархалтай санагдаж байгаа. За тэгэхээр энэ удаа бол тийм л да ер нь бол гадаад хүн баг энэ тэр болгон ерөөсөө энд оролцдог. Тэгэхдээ бүгд солонгос улсад бол яг сэтгэл зүйч мэрэгжлэр одоо сурсан төгссөн гадаад хүмүүс бол одоо байгаа. Гэхдээ судалгаа тал руугаа тийм арай жоохон наривчлалтай цаашаага мэрэгжсэн ийм хүмүүс бол ховор ийм хүмүүс байгаа ч гэсэн өөрсдийнхээ их орондоо очиод өөрсдийнхээ одоо мэрэгчлэрээ ажиллаж хөдөлмөрлөж байгаа ийм улсууд бол байдаг. Харин энэ удаа бас надад одоо мундаг одоо багшийн шав учраас тийм ээ бас нэг энд оролцох боломж олдоод багштайгаа хамтарч бүгд солонгос улсад амьдарч байгаа монголчууд маань нэр нь сэтгэл готрол энэ төвшин ямар байна тийм ээ сэтгэл готролтой байна уугүй юу за солонгосын соёл тосон цогцоос үүдэлтэй тийм ээ стресс байна уугүй юу тэгээд найз нөхөд гэр бүлийн дэмжлэг нь ер нь хэр байна за энэ зүйлүүдийн уялдаа холбоо тийм ээ хамаарлыг бас одоо харуулсан ийм судалгаа хийгээд тэгээд энэнийхээ одоо хариуг хагасаа өдөр одоо ингэж олон одоо сэтгэл судлаачдын өмнө одоо ингэж дэлгэж тийм ээ ихтгэл тавихаар бэлтгэж байна. Тэгэхээр ер нь яг энгийн хүсэж байгаа сэтгэл зүйгээр сурж байгаа оюутнууд бас тэнд очих боломжтой юм болов уу? Тэнд бол зөвхөн сэтгэл зүйн холбооны одоо солонгосын бүгд найрамд солонгос улсын сэтгэл зүйн холбооны одоо зөвхөн гишүүн хүмүүс оролцох боломжтой байдаг. Тийм хаалттай. Ер нь хаалттай боловч ерөнхийдөө бол тэр одоо манайхан ч гэсэн бас ер нь мэдж байгаа аль нэг улсын одоо сэтгэл зүйн холбооч ямар нэг мэрэгжлийн тийм холбоонууд байдаг шүү дээ. Association буюу одоо тийм том холбоо тийм ээ. За тэр холбооны ямар нэгэн тийм том үйл ажиллагаанд оролцоог үл мэдээж тэр холбооны гишүүнчил нь одоо байх хэрэгтэй байдаг. За тэгээд энэ бол солонгост байдаг маш том одоо тийм ээ ганц том холбоо учраас солонгосын одоо бүхэл сэтгэл судлаачид тийм ээ хүмүүс үнэхээр эндээс юм сонсон үнэхээр юм мэдий гэсэн хүмүүс бол энд одоо мөнгө төлөөд ирд суудаг сонсдог 2 өдөр бол одоо өөрийнхөө авах хэмжээгээр одоо маш олон зүйлийг ингэж авч явж энүүгээрээ нэг жилдээ тийм ээ бас өөрийгөө цэнэглэж өөрийгөө хөгжүүлж ингэж цааш нь явдаг одоо ийм чухал үйл ажиллагаа байгаамаа. За баярлалаа. Сонсоод бүр ингэ очиад суучмаар санагдаад таны хэрэг хийсэн болно гэх юм бол одоо судалгаанаас яг ялангуяа монголчууд дээр төвлөрч хийсэн байх тийм үү. Тэгэхээр яг энд байгаа монголчууд дээр төвлөрч хийсэн судалгаа бол энд байгаа монголчуудын сэтгэл зүйн хувьд яг таны шинээр олж нээсэн зүйл нь юу байв тэрнтэй холбогдуулаад яг бид нар эргээд тэр зүйлдээ яаж хандах ёстой вэ гэсэн тийм гаргалгаа байвал таавалцч юм. За ер нь бол өмнө Монголд хийсэн судалгаа ер нь хариу бас ер нь төстэй л дээ. Тэгээд энд солонгост байгаа монголчууд бол яг Монгол солонгос хоёр ард түмэн бол ерөнхийдөө соёлын ялгаа бол байгаа. Гэвчиг бол бас бусад ялангуяа Европ болон Америк болон бусад орны хүмүүсийг бодоход бол монголчууд харьцангуй ер нь дасан зохицох чадвар их сайтай. За тийм учраас одоо соёлоос үүдсэн одоо стресс бол одоо бас харьцангуй бол бага гарсан энэ удаагийн судалгаагаар харин яг миний одоо үзэж судлах гээд байгаа сэтгэл готрол бол бас тодорхой хэмжээгээр солонгост амьдарч байгаа монголчуудын дунд бол байгаа нь бол харагдсан. За тэгээд эрэгтэй эмэгтэй одоо хоёр бүлгийг бол харьцуулж үзэхэд тийм ээ эрэгтэйчүүдээс нь илүү одоо эмэгтэйчүүдэд нь бол сэтгэл готрол бол
ер нь жоохон өндөр байсан. За энэ бол дэлхийн бусад улс орнуудын хэмжээнд ч гэсэн ерөнхийдөө бол ихэнх судалгаагаар бол эрэгтэй хүнээс илүү эмэгтэй хүн дээр бол сэтгэл готрол ер нь их байгаа нь бол харагддаг. За миний судалгаан дээр ч гэсэн бас ийм одоо байдал илэрсэн. Тэрнээс гадна бас нэг чухал ололт юу байсан бэ гэхээр гэр бүл найз нөхөд мэдээж чухал гэвч гэр бүлийн дэмжлэг үнэхээр надад их байх юм бол гэр бүлээс нь одоо тухайн хүнийг тийм ээ маш сайхан сэтгэл санаагаар дэмжих юм бол тэр хүн одоо энэ Солонгост амьдарч ажиллахдаа тийм ээ ямар нэгэн сэтгэл готролд бол одоо орох нь бол бага байдаг юм байна гэдэг нь бол энэ удаа харагдсан. За хичнээн одоо нийгмээс ирж байгаа стресс тийм ээ соёлын ялгаанаас ирж байгаа стресс ийм стрессүүд байлаа ч гэсэн намайг гэр бүл маань сайхан дэмжиж сэтгэл зүйн дэмжлэг өгөөд байвал сэтгэл готролд бага орох нь шүү дээ тийм ээ. За тэгэхээр хүн нөгөө монголчууд ярьдаг шүү дээ. Хүн нөгөө санаагаар хүн чинь нэг үгээр хүнийг амьдруулж болдог, нэг үгээр хүнийг өвхүүлж болдог гэдэг. Тэгэхээр хүнээс их сайхан урмыг сонсоод хүн сайхан намайг гэр бүлийн маань хайртай хүмүүс маань намайг дэмжиж ингээд байвал одоо хичнээн нийгмээс энэ талаас нь одоо тийм сөрөг зүйл тийм ээ над руу ингээд ирээд байгаа ч гэсэн бас нэг тэрийг ингээд даваад гарчих надад ийм хамгаалт бол үүсээд байна шүү дээ тийм ээ. Тийм учраас бид нар бол тэр хамгаалтаараа янз бүрийн одоо тийм сэтгцийн ялангуяа сэтгэл готрол гэдэг зүйл рүү одоо явахгүй байж чадаж байна гэдгийг л одоо энгийн үгээр тайлбарлавал тэрний судалгаагаар одоо ийм хариу гарсан гэж ингэж хэлж байна. Тэр нь гэр бүлийнхаа айгуу чухал байх нь шээ. Хүн нэг таны ярианд нэг хүн сэтгэлийн амтан гэдэг үг айгуу батагдлаа. Тэгээ хүн яг сэтгэлээр айгуу юмд хандах яг хандлага маань нөлөөлчдөг шүү дээ. Тийм болохоор гэр бүлээсээ өгж байгаа хүч урам зоригоор оюутнууд ажил хийж байгаа залуучууд маань нэлээд бас нөлөө нөмөр бас хүч тамирыг авч байгаа шүү гэж бас ташрамд хэлгүй яах вэ те. Тэгээ бас яг таны хувьд сэтгэл зүйн хувьд ч гэсэн янз янзын байдалд ортгол баг. Тэгээд бусад хүмүүсээс өөр нь юу ах гэж бодож байна л да. Өөрийнхөө сэтгэл сая яг ярьлаа шүү дээ. Өөрийгөө хамгаалдаг гэд. Таны хувьд ямар нэгэн байдлаар ингэ сөрөг зүйл орж ирэхэд дарамт шахалт ч юм уу эсвэл сөрөг үг ч юм уу эсвэл орж ирэхэд та хэрхэн өөрийгөө сэтгэл зүйн байдлаар тайван байлгаад одоо өөрийгөө хамгаалдаг вэ? Сэтгэл зүйс болсноор л яг одоо ерөнхийдөө юу л да хүмүүс тэгдэлтэй чи сэтгэл зүйч юм чин уурлахгүй үстэй стресс авахгүй үстэй гэж яадаг байна. Тий. Зарим хүмүүс цааш сэтгэл зүйч юм чин одоо би ямар байна ялуу хэлээд гэхээс нөгөө далдыг хардаг далаа лам шиг ингээд намайг хараад нэг тодорхойлоод хэлдэг гэдэг нэг ийм осууд байдаг л да. Тэгвэл сэтгэл зүйчгээд мэдээж хүнээс илүү юм юу байх уу? Бүгдээрээ л адилхан одоо тийм ээ бурхны бүтээл бүгдээрээ л адилхан хүн. Тэгээд харин бидний дотроо бодож байгаа мэдэрч байгаа тэр мэдрэмж тэр зүйл маань хоорондоо өөр болохоос бусдаараа бол адилхан. Мэдээж нийгэмд амьдарч байгаа юм чинь нийгмийн янз бүрийн харилцаанаас стресс авна, янз янзын одоо сөрөг үйлдэлүүд тийм ээ сөрөг одоо зүйлд орно. За ийм үед одоо сэтгэл зүйч хүний хувьд бол энийг тайван хүлээж авна гэхэд бас хэцүү. Адилхан хүн учраас тийм ээ. За тэгээд энийг мэдээж ян тийм сөрөг тохиолдлууд гарах үед энэний учир шалтгаан юу? За энэ сөрөг үйлдэлийг одоо ингэж би хүлээж авахд тийм ээ. Миний дотор одоо сэтгэл зүйн ямар одоо зүйл, ямар үйлдэл үүсээд байна тийм ээ? Юу үүсээд байна уу гэдгийг л одоо би өөрийгөө хянж одоо ажиглаж эхэлдэг юм л да. Өөрөөр хэлбэл өөрийгөө дандаа ямар нэгэн гаднаас одоо сөрөг хин нэг над руу уурал загнаад ингэх юм бол за ямар ч бас эхний ээлжинд энэ хүн одоо тийм ээ ингэж над руу одоо хашхирыг хүсчээвэл за хүлээгээд авъя тийм ээ. За ямар нэгэн одоо сөрөг үйлдэл над руу ирвэл за эхний ээлжинд ямар ч байсан би энийг хүлээж авъя. За тэг хүлээж авсны дараагаар энийг би яаж хүлээж авав гэдгээ дахиад өөрийгөө одоо ажиглаж эхэлдэг. Өөрөөр хэлбэл өөрийгөө нөгөө дотроос нь гаргаж тавьчаад 3 дахь ч одоо орон зайнаас өөрийгөө ажиглаж үүдэг тийм ээ. Тэг хажуунаас нь хардаг гэж яддаг шүү дээ. Тэр чадвар хүнд бол үүсдэг юм шиг байна. Тэг энэ надад одоо миний сэтгэл зүйн чиглэлээр одоо сурсны хамгийн том ач хаваа энэ юм болов гэж боддог. Өөрийгөө барьж чаддаг, өөрийнхөө сэтгэл зүйг зохицуулж чаддаг. Би энэ одоо сөрөг үйлдэл надад ингээд ямар нэгэн одоо ийм үйлдэл үүслээ тийм ээ. Энэ үед би буцаад уурлах ёстой, эсвэл би яах ёстой гэдэг хүн өөрөө яг тэр үед мэдэж чаддаг. Сэтгэл хөдлөлөө захирч чаддаг болдог тийм ээ. Манайхан ямар нэг юм заримдаа сэтгэл хөдлөлөөр хандна, эсвэл хит их нөгөөдхөө ингээд одоо твчээд тийм ээ. Олон дахин твчих юм бол тэр твцсэн зүйл чи эргээд хүнд нөгөө сэтгэл зүйн ямар нэгэн эмггийг үүсэх хамгийн одоо суур үндэс болдог. Тэгэхээр энийг заавал гаргаж явах ёстой, ярьж явах ёстой тийм ээ. Тэр ийм зүйлүүдийг одоо өөрөө нөгөө зохицуулж чаддаг энэ чадвар нь үүсдэг юм шиг байна. Тэрүүгээрээ тэгээ тухайн нөхцөл байдалд харуулад би яах ёстой вэ гэдгийг мэддэг учраас зарим үед одоо хин нэгэнд гомдсон ийм юм байх юм бол дараа нь өөртөө тийм ээ өөрөө өөртөө
яагаад гомдсноо өөрөөсөө мэдээж хайдаг л да. Тэгээд тийм үед чи тэр эсрэг талын хүн чинь ингэж хэлсэн учраас чи гомдсон биз дээ. Энэ чамд их хэцүү санагдсан байна тийм ээ гэд өөрөө өөртөө бас сайхан хаяа ярьдаг багт. Энийг хүмүүс бас нэг хүмүүс бас буруугаар ойлгож болохгүй бах. Зарим нь тэгдэг шүү дээ. Сэтгэл судлаач хүн одоо тэгэхээр бас хүний тийм ээ дандаа тийм сонин одоо жоохон эмгэг одоо талаас нь ингэ судалдаг хүмүүс өөрөө бас жоохон эмгэг болчихсон. Эмгэгтэй байна уугүй гэж бас ингэж одоо манайхаар сэжиглэх гэдэг ч юм уу да тийм ээ жоохон ийм хүмүүс байж магадгүй. Гэхдээ бол энэ их чухал. Өөрийгөө ажиглана гэдэг бол их чухал. Гадаад байгаа би, хүний дотор байгаа би хоёр чинь хүмүүс хоёр өөр юм шиг ярьдаг. Гэтэл энэ чинь нэг байж ижил хүн чинь бие үүсэн шүү дээ. Тэгэхээр энийгээ нэг болгож чаддаг тийм ээ. Энийгээ ажиглаж чаддаг. Энийг гадаад би уурлаад хахад дотроо ингээд тийм ээ тэрийг одоо төвчээд ингээд ивэл энэ хоёрын чинь одоо зөрчил дундаас зөрчил үүсээд би өөрөө тэрэнд стресстэй тийм ээ. Би өөрийнхөө байж чадахгүй болно. Тэгэхээр энэ юмнуудыг л гадна дотн хоёр биега одоо яг ижил болгож тийм ээ хүлээж авч тэрийг хүлээн зөвшөөрч ингэж чадах чадвар л одоо хамгийн чухал юм шиг санагддаг шүү дээ. Тэг ийм л одоо чадвараар янз бүрийн стресс сөрөг зүйлүүдийг даван туулж чадж байгаа болов уу гэж боддог шүү дээ. Тэгвэл одоо ингэ нэвтрүүлгийн маань үзэж байгаа хүмүүс би өөрийгөө одоо стресстэй байна уу? Бүр депрессэнд орсон байна уу? За хялбархан аргаарч бол өөрийгөө ингэ тест хийх арга танаас асууж болох л хүмүүс үзэж байгаа хүмүүс би одоо тэгээд стресс аваад яваад байсан чи бүр депрессэнд орсон байх үү дээ. Тэгээд депресс гингүүтээс өөр одоо янз бүрийн одоо эмгэгийг бий болгоно гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр хүмүүс хялбархан зүйлээрч бол өөрийнхөө одоо хэр одоо ачааллыг аваад байгаа юмнаас юунаас нэг амарх стресс аваад байгаа тэрийг мэдэх боломж гэх юм уу иймэрхүү тест байвал тийм. Ерөнхийдөө бол сэтгэл готрол ер нь депресс буюу одоо монголчууд л их депресс гэж ярьж байгаа юм яг монгол нэрээрээ бол сэтгэл готрол юм л да тийм ээ. Тэгэхээр сэтгэл готролд би орсон байна уу ороогүй байна уу гэдгийг ерөнхийдөө бол яг тухайн одоо хит хитэн үйлдэлүүдээс мэдээж харж болно. Гэхдээ энийг бол яг нөгөө жинхэнэ шинжлэх ухааны төвшөнд тийм эмгэгийн одоо сэтгцэн эмгэгийн одоо төвшөнд очиж бас айгүй тийм одоо гүн байна гэж өөрөө бодож ивэл энэ бол тодорхой тийм яг асуух асуумжууд байж байгаа. Энийгээр заавал шалгуулах хэрэгтэй. Хэрвээ тийм биш байвал ерөнхийдөө өөрийгөө ажиглах хэмжээнд бол ямар байдлаар одоо өөрийгөө хэмж болох вэ гэхээр тийм ээ 2-7 хоног буюу түүнээс дээш хугацаагаар одоо байнга одоо ганцаараа баймаар санагдах тийм ээ. Тэгээд гадны одоо нийгмийн орчноос өөрийгөө жоохон ингэж хязгаарлах тийм ээ. За тэгээд дээрэс нь одоо ерөөсөө ямар нэгэн одоо юм хийх, ямар нэгэн шин зүйлд хийх одоо тийм хүний урам зориг тийм ээ. Сэтгэл хөдлөл энэ зүйлүүд нь одоо маш их буурах. За тэг хамгийн гол шинж бол ерөөсөө энэ байна да. Тэг ийм шинжүүд надад мэдээж хүн болгоно амьдрахтаа бол энэ сэтгэл гутралыг ерөөсөө мэдрээгүй хүн гэж ер нь байдаггүй гэж юм. Хүн болгон сэтгэл гутралыг их бага хэмжээгээр ерөөсөө мэдэрдэг. Тэгтээ хэр гүнзгий мэдэрч гэнэ үү, хэр хөнгөн байна уу гэдэг л одоо ийм л ялгаа байна л да. Тэгэхээр одоо хамгийн гол шинжүүд бол би хэр их ганцаараа байна уу, хэр их өөрийгөө одоо хандж гэнэ үү, өөрөөр хэлбэл хэр их дотгошоо болж гэнэ үү, эсвэл нийгмээс хэр их өөрийгөө ингэж хязгаарлаж байна вэ гэдэг юмнууд дээр л одоо машсан хэр их одоо бас хоол нойрны зуршил маань өөрчлөгдөж гэнэ үү, нөгөөтэйгөр миний одоо ямар нэгэн зүйлд хандах хандлага маань хэр их одоо буурсан байна уу гэдэг дээр л одоо өөрийгөө ажиглаж үзэхэд би депресстэй байна уу, өөрөөр хэлбэл сэтгэл готролтой байна уугүй юу гэдгийг ерөнхийд нь бол яг ажиглаж мэдэх боломжтой. Тийм заримдаа бас ингээд хүмүүстэй нэлээд үдээс хойш ярихлаар хоолой өвдсөн юм шиг сонсогддог байхгүй. Яасаа хоолой өвдсөн юм уу одоо нэг хүүтэн мож ханиад ирсэн мөлөр гүй өдөржингөө хүнтэй ярьдаггүй байж байгаа чамтай ярьж ийн гэж зарим хүмүүс тийм тохиолдол. Тэгэхээр тиймэрхүү маягаарч би ямар ч байсан ингээд нэлээд өөрийгөө дотгошоо байлгаад байгаа бол анзаарах нь хэрэгтэй юм байна тийм үү. За тэгвэл томчууд яг уу за ингээд өөрийгөө анзаараа тийм байна нэрээ тэгсэн байна гэх боломжтой харин хүүхдүүдийн маань хувьд ямар байдаг болоо. Хүүхдүүд бол мэдээж хүүхдийн насн дээр бол одоо депресс буюу сэтгэл готрол яг ерөнхийдөө бол хайрцангуй бага байдаг. Гэхдээ ахалхангийн хүүхдүүд ялангуяа шилжилтийн насны хүүхдүүд дээр бол энэ шинж тэмдгүүд бас их илэрдэг. За тэд нар бол шилжилтийн нас руу ойртоод ирэх тусам тийм ээ мэдээж гэр бүлийнхэнтэйгээ харилцаа нь бол багасна. Гэр бүл гэхээс илүү найз нөхдөд одоо хамгийн их цагийг тийм ээ найз нөхдөдөө хамгийн их цагийг өнгөрөөн. Найз нөхдөдөө өөрийнхөө сэтгэлээ уудлан тийм ээ. За тэгээд найз нөхдөд хүүхдүүд нь бол ингээд ямар ч гэсэн өөрийнхөө сэтгэл болоод байгаа гэр бүл болоод байгаа өөрийнхөө баярлсан гомдсон тэр зүйлүүдээ найзуудаа ингээд яриад сэтгэлээ уудалцдаг. Гэтэл найз нөхөд яг багтаа байгаа тийм
хүүхдүүдийн хувьд бол энийг хинт ч очиж хэлэхгүй өөрөө өөрлөгөө одоо тийм ээ чиглээд одоо жинхэнэ одоо миний саяны хэлдэг тийм шинж тэмдгүүд тийм ээ одоо ангиасаа одоо ганцаараа явах ч юм уу да тийм ээ хүүхдүүдэд нийлэхгүй байх ч юм уу да тийм ээ одоо гэртээ очихоор гэрийнхэнтэйгээ одоо ямар нэгэн тийм харилцаа одоо сайн ярилцаж одоо ингэж харилцах тийм ээ харилцаа нь бол улам багасах тийм ээ өрөөндөө ороод одоо үүдээ цолжод өрөөндөө ганцаараа суух за жишээл иймэрхүү шинж тэмдгүүд бас байна л да хаяа уйлах тийм ээ эсвэл одоо хичээлээ заслаад гудамжаар ганцаараа бас ингэж дими тэнэх ийм зүйлүүд бас хүүхдийн одоо сэтгэл готор руу их оруулах ийм шалтгаан бас болдог. Хэрвээ тэгвэл яг ялангуяа энд байгаа Монгол сургууль бараг 300 гаруй монгол хүүхдүүд байгаа гэсэн бас солонгос сургуульд ч гэсэн миний анзаарчаар баггүй хүүхдүүд сурч байна. Тэгээ хэрвээ хүүхдүүд маань солонгос соёл хэл болоод энд амьдарах амьдралаасаа болоод ч юм уу нөхцөл байдлаас болоод стресс депрессэнд орсон саяны таны одоо хэлсэн зүйлс харагдах юм бол ээж аав нь яаж тэр хүүхдүүдэд хандах нь дээр магадгүй одоо хаалга хаагаад өрөөндөө орчоод магадгүй уйлаач юм уу тийм юм ярихгүй аав ээжтэй сэтгэлээ нээх байгаа тохиолдолд аав ээж нь яаж тэр хүүхдийг буцаагаад тэр стрессээс нь гаргаад гутралаас нь гаргаж авах хэрэгтэй бол тийм үү. За хамгийн чухал зүйлүүд ерөөсөө харилцаа байдаг. Ерөөсөө бидний өнөөдөр хүн төрөлхтний одоо мэдэрч байгаа тийм ээ ихэнх одоо сэтгэл зүйн асуудал бол ерөөсөө дандаа харилцаанаас үүсдэг. Хоёр хүний харилцаа, гэр бүлийн харилцаа, тийм ээ. Эцэг эх хүүхдийн харилцаа гэл ерөөсөл найз нөхдийн харилцаа бүхэл зүйлүүд ерөөсөө харилцаанаас үүсдэг. Тийм учраас харилцаа бол маш их чухал. Эцэг эх хүүхдтэй хэр хандаж байгаагаас шалтгаалаад хүүхд өнөөдөр сэтгэл зүгээр гэр бүл дотор эрүүл өсөх үү эсвэл ямар нэгэн сэтгэл зүйн асуудлыг одоо тийм ээ гэр бүлийн харилцаанаас өөртөө одоо ингэж үлдээх үү гэдэг энэ зүйлүүд шалтгаална. За хэрвээ хүүхэд одоо тиймээс үлээд дуун одоо багасаад гэр бүлтэйгээ харилцаа болоод найз нөхдөсөө одоо ингээд найз нөхдөйгөө уулзгаа жоохон болоод тийм ээ ер нь ганцаардаа байгаа нэр нь хэрвээ ажиглагдах юм бол эцэг ихэн тийм ээ хүүхдтэй цаг зав гаргаад хүүхдтэйгээ маш сайн ярилцах хэрэгтэй. Мэдээж манай эцэг өвчтөний бас нэг жоохон сул тал байдаг л да. Өөрийнхөө санааг хүүхдэд шууд тулгадаг. Гэтэл би эцэг их чи бол хүүхэд гэдэг одоо ийм өндөр нам тийм ээ хоёр одоо төвшнгөөс ингэж ярьдаг л да. Гэтэл бол тех учиргүй юм байгаа. Учир нь бол хүүхэд бол заавал өөрийнх нь төвшөнд нь очиж өөрийнх нь ойлгодог, өөрийнх нь одоо хэлдэг тэр яриагаар тийм ээ. Өөрийнх нь төвшөнд очиж яг найз нөхөд шиг байж ижил хүүхэдтэй одоо харилцаа тийм ээ үүсчиж одоо ингэж хүүхэд бол өөрийгөө нээж ингэж ярьж чадна. Тэгхгүйгээр нөгөө дандаа захирангуй байдлаар тийм ээ. Дээрээс доош чиглэсэн ийм байдлаар хүүхэдтэй харьцах юм бол хүүхэд хизээ сэтгэлээ нээхгүй. Тийм учраас сэтгэл зүйчд хандах хэрэгтэй. Хэрвээ хүүхдтэйгээ би ярилцаж чадахгүй юм байна гэж дүгнэх юм бол тийм ээ. Сэтгэл зүйчд хүүхдэд дагуулж очих хэрэгтэй. Сэтгэл зүйчд дагуулж очих гэхлээр тэрийг бол бас нэг сэтгцийн өвчтэй хүнийг сэтгэл зүйчрөө дагуулж явах гэж байгааг ингэж ойлгож юусоо болохгүй. Тийм ямиг баг дээр нь бас одоо тийм ээ. Учрыг нь олж гарах хэрэгтэй. Хүүхдийн дотор тухайн үед багаасаа эхлээд эцэг эхээс авсан янз бүрийн сэтгэлийн шарах байж болно. Ангийн хүүхдээс авсан сэтгэлийн шарах байж болно тийм ээ. Ангийн багш хамт олондоо дасахгүй. За тэр олон зүйлээс нийгмээс ирж байгаа янз бүрийн стрессүүд нь ингэж одоо цугларч бөөгнөрч явсаар байгаад тэр нь бол хүүхдийг депресс рүү буюу сэтгэл готрол руу ингэж бас түлхэж байгаа юм шалтгаанч байж болно шүү дээ. Тийм учраас хамгийн чухал зүйл бол эцэг хэн хүүхдтэйгээ хүүхдийн төвшөнд очиж хүүхдтэйгээ маш сайхан сэтгэлээ нээж ярих хэрэгтэй. Сэтгэлээ нээж ярих тэр одоо орчныг бас эцэг хэн хамгийн эхлээд бүрдүүлэх хэрэгтэй. Тэгжээж дараагаар нь хүүхдийг зайлуу чи яргэж ингэж тулахаасаа илүү хүүхд өөрөө гой сэтгэлээ нээгээд ярих хүртэл хүлээж өгөх хэрэгтэй төвчээртэй. Тэгээ энэ л хамгийн чухал юм болов уу гэж бодож байна. Тийм ээ тий. Нэрээ хүлээх гэдэг бас амаргүй зүйл шүү дээ. Тэг ер нь бас яг аав ээжийн хувьд хүүхдийнхаа юунд дуртай, юу хийхдээ илүү баяр жаргалтай байдаг, стресс нь тайлагдчих шиг байна. Тэрийг нь бас анзаарчих айгүй хэрэгтэй байна. Тэгэхгүй яг бас амьдрал дээр айгүй завгүй бүгд тал дуглаа гараал орой орой хүүхдүүдийн хувьд аав ээжтэй нүүр нүрээ нэг хараал өнгөрч байгаа яг энэ завгүй нийгэмд бол яхаарахгүй бас аав ээж нь хүүхдээ санаа зовж байгаа хайртай хэрнээ харин цаг гаргаж ингэж чадахгүй байгаа болохоор хүүхэн тийм болчих магадлал ер нь их байгаа байна гэж харж ирсэн. Тэгээд яг тийм ээж аав нар ч юм яг ийм асуудал байгаа бол таас яг сэтгэл зүйчдээр очих хэрэгтэй байна. За миний хувьд яг хамт байгаа хүмүүсийн хувьд бол энд одоо Монгол сургуулийн хувьд бол сэтгэл зүйч тустай багш байдаг юм байна лээ. Нэг хүн манай нэвтрүүлгээр ярьжсэн л та ахаа нь ингээд солонгос ирээд аваад олон жил болчлоо. Хүүхэд маань одоо өсвөр наснд хүрлээ. Тэгээ урд нь бол
дуу шүлэг дуулаад ч болов надтай ингээд ярьдаг байсан бол сүүлийн үед ингээд ярмааргүй байна гэдэг бүр илэрхийлдэг болсон. Ах нь одоо хүүхдтэй яах хэрэгтэй вэ? Асууж өгөөч гэсэн тийм асуултыг бас явуулж ирсэн байгаа. Тэгээ тиймэрхүү тохиолдолд бас яах хэрэгтэй гэм бол аав ээж нь тусдаа өвөө эмээ дээрч мэсэл магадгүй агчтайгаа өссөн хүүхдүүдийн хувьд тийм. За бас түрүүнч би бас хэлсэн шиг ерөнхийдөө бол хүүхдтэйгээ ярих мэдээж чухал. Гэхдээ хүүхдтэйгээ ярихаас өмнө би ямар байдлаас одоо хүүхдтэйгээ ямар одоо за жоохон энгийн үгээр тайлбарлавал хүүхдтэйгээ харилцах тэр аргыг эхлээд эцэг өөрөө сурах хэрэгтэй юм байна. Тэгээд мэдээж энэ хүүхдтэй би яаж ярих вэ? Одоо яавал энэ хүүхдийг болох вэ гэж бодхоос илүү эхлээд өөрөөсөө эхлэх нэг чухал. Өөрөө би энэ хүүхдтэй одоо харилцаж энэ хүүхдийн сэтгэлийг нээхэд бол би юу хийх ёстой? Би өөрөө эхлээд ямар байх ёстой вэ гэдгийг эхлээд бодож үзэх хэрэгтэй. Тэгжээж дараагаар нь миний хүүхдийн хувьд тийм ээ одоо яагаад ийм байдалд ороод байгааг бас өөрөө жоохон судалгаа хийж бага хэмжээний судалгаа хийж үзэх хэрэгтэй. За тэгээд тэрний дараагаар бол хүүхдийн маань ийм хэмжээнд хүргээд байгаа тэр ийм болгоод байгаа тэр шалтгаан нь юу вэ тийм ээ? Энэ талаар бодож үзээ. Тэгвэл би энд аль талаас нь ингэж хүүхдтэй ингэж хандах юм бол миний хүүхд тэрийг миний үг арай жоохон ойр хүлээж авах нь гэдгийг бас өөрөө жоохон ажиглаж судалж ингэж үзэх хэрэгтэй юм л да. Тэгэхээр энд эцэг эхийн маш их сэтгэл цаг зав тэгээд дээрэс нь эцэг өөрөө хүүхдийн судлаач байх хэрэгтэй тий. Тэгээд хүүхдийнхээ талаар маш сайн мэддэг байх хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө бол мэдээж яг өсвөр насны үед бол хүүхдүүд эцэг эхийн хүүхдүүд ягаад тэгж одоо ийм байдал гаргаад байдаг вэ гэхээр ихэвчлэн бол тийм ээ ахлахангад ороод дунд сургуульд ороод ирэхээр хүүхд өөрийг би одоо том хүн болчлаа гэж боддог. Тэгээд эцэг их бол тусдаа би бол тусдаа. Тийм учраас би өөрөө шийдвэр гаргах чадвартай гэж ингэж бодчихдог байхгүй. Тэгэхээр өөрийгөө маш том мундаг хүн болцсон гэдэг ингэж бод. Би бол хуу хүн гэдэг ингэж өөрийгөө бодчихдог. Гэтэл чи эцэг их чи одоохондоо жоохон гэж нөгөө дээрэс нь ингэж өгдөг. Гэтэл чи үгүй би том хүн болцсон би өөрөө шийдвэр гаргах одоо эрэхтэй тийм ээ. Би чадна гэд. Гэтэл чи чадахгүй гэд ингэж байгаа болохоор бас нэг ийм зүйлээс болж харилцаа бас нэг зөрчил ингэж үүсэж байдаг байхгүй. Тийм учраас өөрт нь аягүй сайхан тийм өгөх хэвээр эрхийн өгөөд тийм ээ. Тэгээд дараагаар нь бол хүүхдээ одоо судалжаад яагаад миний хүүхд юунаас болд ингэж байна гэдгийг эхлээд тэр учрыг олох хэрэгтэй юм байна. Өөрөө учрыг олж чадахгүй бол ерөөсөл сэтгэл зүйчдээр дагуулад очих хэрэгтэй. Тэр нь хамгийн хурдаа. Тэр нь хамгийн хурдаа арга гэж байна. За ойлголоо. Тэгээд нэвтрүүлгийн маань үзэж байгаа хүмүүсээс асуулт асууж болно шүү гэж хэлэх байна. Тэгээд мундаг судлаачийг өрсөн байна шүү. Амжилт хүсье гэсэн мань баярлалаа. Хамт үзэж байгаа үзэгч танд гэсэн маш их баярлалаа. Өөр бас яг цаашдаа өөртөөхөө одоо амьдрал тохиолж байгаа тийм асуудал юм сэтгэл одоо готрал юм уу эсвэл депресс өөр ямар нэгэн байдлаар зөвлөгөө авахыг хүсэх юм бол та манай радиод холбогдож одоо хүсэлт гаргаж өгөх боломжтой байгаа. Бидний хувьд яг ийм баг хамт олон таны төлөө ялангуяа тархсан монголчууд таны төлөө яг контентуудыг хийж байгаа гэдэг утгаараа бид бас яг таны амар тайван баяр хөөртэй аз жаргалтай амьдралын талаас санаа тавих болно гэж хэлэх байна. За тэгээд бас нэлээд нэвтрүүлгийн маань цаг явсан байна. Тэгэхээр яг гадаадд байгаа монголчуудтай зориулаад бас яг танд микрофоныг үлдээж сүлээд минутыг тэгэхээр бас та чөлөөтэй бас яг нэвтрүүлгээр орсон юм чинь бодож явдаг зүйлээ нэг сайхан дотроо цугласан юм маань гаргаж олно шүү гэдэг. Тэгэхээр дэлхийн өнцөг булан борт байгаа монголчууд тийм ээ одоо өөрсдийнхөө амьдралын төлөө үр хүүхдийнхээ төлөө мэдээж бүгдээрээ л жаргаад бүгдээрээ л ингээл сайхан яваад байгаагүй тийм ээ мэдээж амьдралын урсгал дунд хэцүү юм тохиолдол нь гадны оронд бол тийм ээ бид нар ч одоо бидний эх орон биш учраас гадны орон бол гадны орон тийм ээ заримдаа хатуурхах үе байна хүний нутгийн одоо тэнгэр хатуу гэж бас ярих зүйл байна заримдаа бас нэрээ үнэн үг юм а гэж бодох ч үе бий тийм ээ. За тэр болгонд бол бид нар мэдээж янз янзын асуудалтай тулгарна. За тэр бүрд бид нар нийгмээс одоо янз бүрийн стресс одоо тийм авч байгаа, стрессэнд орж байгаа. За тэгээд өөрийгөө бас бид нар сорж энэ олон сорилтуудыг бас давж гарч иж бид нар энэ бүхний ард тийм ээ одоо өнөөдрийг ингэж одоо өнөөдөрт ингэж ирж байгаа шүү дээ. За тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр амьдралд юу ч тохиолдож болно. Хамгийн гол нь бид нар тэрийг төвчээртэйгээр даван туулах нь хамгийн чухал. Төвчээртэй байх нь юунаас эхлэх вэ? За энэ дээр бол мэдээж сэтгэл зүй хүний сэтгэл зүй маш их чухал. Тэгэхээр ийм одоо хэцүү зүйл байсан ч гэсэн чантрахгүйгээр өөрийнхөө сэтгэл зүйг одоо альва зүйлд одоо тийм ээ үргэлж тийм бэлэн байлгах энэ зүйл дээр бол монголчуудыг ер нь жоохон тийм
одоо өөрийгөө тийм хандуулаач тийм ээ. Жохон төвчээртэй байж одоо сурах хэрэгтэй гэдэг нэг талаараа би хэлхийг аягүй их зөвлөж байна. Ягаад гэвэл зүгээр энэ тэнд явж байхад манай монголчууд энэ төр жохон нөгөө би Монгол би гэж жохон ингээ омогшдаг нэг хутлаа нэг омогшдаг нэг юм байдаг шүү дээ тийм ээ. Тэгсэн хэрнээ яг бас ингээд тэр нь яг үнэхээр одоо яг нэг жинхэнэ ингээд би одоо өөрийгөө үнэхээр мундаг хүн юм уу гэдэг ингээд бас биш зүгээр нэг юм хоосон хийрхэл ингээд бигээ цээжэд илтдэг ийм зүйлүүд бас их байна. Төвч юм дээр хүн чинь бас заримдаа төвчих хэрэгтэй. Хэцүү зүйл байна гэдэг одоо тийм ээ. Бас нэг жоохон нөгөө манайхаар одоо юу гэж ярьж амиа хорлох гэдэг ч юм да тийм ээ. Ийм асуудлууд бас үүдээ бас байгаа гараад байна л да. Тэгэхээр ийм зүйл тийм ээ хийхгүйгээр ямар нэг нь одоо тийм муу зүйл хийхгүйгээр тэгээд өөрийнхөө одоо сайхан амьдралыг тийм ээ амьдралын агшин бүрийг аз жаргалаар одоо ингэж бүтээж тийм ээ одоо өөртөө бас хаяа цаг зав гаргаж өөрийнхөө гадаад бие дотоод бие хоёроо маш сайн ажиглаж өөртөө сайн ярьж өөрөө болон гэр бүлдээ одоо аз жаргалыг бас авчирч тийм ээ ингэж арай жоохон өвдрөг амьдрасаа л гэж бодож байна да. Тэгэл энийг л хэлмээр байна. Яг нь сүүлд жоохон харамсалтай зүйл юу вэ гэхээр сэтгэл гутрлаас үүдэлтэй хүмүүс амиа хорлох явдал их байдаг. Тэгээд сүүлийн үед Монголд бол амиа хорлож байгаа хүүхдүүдийн тухай бичлэг за тэгээд амиа хорлсон гэсэн одоо мэдээлэлүүд бол бас гарах болсон байна. Энэ бас юунаас үүдэлтэй вэ гэхээр ерөөсөө сэтгэл гутрал өндөр хүмүүс бол амиа хорлол руу их явдаг. Тэгэхээр би ямар сая төвчээртэй гэж хэлсэн зүйлийн маань утга учраас юу гэхээр альва зүйлд хэцүү зүйл байсан ч гэсэн үргэлж тийм ээ төвчээртэй хандаж бас өөрийгөө бас хайрлаж бас тэгээд үнэхээр хэцүү одоо надад тусламж хэрэгтэй байна гэвэл ойр байгаа дотн одоо хүндээ хандаад бүр болохгүй сэтгэл зүйч рүү ингэж хандаж байгаа л гэж одоо хэлмээр байна тийм ээ. Тэгэхээр энэ зүйлийг бас нэвтрүүлгийн сүүлд бас хэлхийг хүслээ л дээ. Жохон эвлэлэг болчихоо. Зүгээр манай ойлгосон баха гэж миний хувьд гэсэн яг тэгээ ер нь яг гадаадд амьдрах гэж амаргүй шүү дээ. Тэгэхээр янз янзын юм сэтгэлийн нөхцөл байдалд ороод байдаг. Тэрийгээ зохицолч нэгэнд гаргахгүй бол ялангуяа эмэгтэйчүүдэд арай их байдаг гэж байна шүү дээ. Ялангуяа эмэгтэйчүүд маань бас эрчүүд маань ч гэсэн яг гаргаж яахгүй бол энэ нь явандаа их хор уршигтай юм байна шүү гэдгийг ойлгож авлаа. Тэгэхээр энэ их хор уршигаас өмнө ямар ч байсан та хин нэгэнд хэлээд сэтгэл зүйд хандаасай гэж хэлж явах шиг байна тийм үү. За тэгээд маш их баярлалаа. Өнөөдрийн маань нэвтрүүлгийг хамтдаа үзэж бас хамтдаа оролцсон танд маш их баярлалаа. Бид нэр цаашдаа ч гэсэн олон монголчуудаа хэрэгтэй тэр мэдээллийг хуваалцахыг хүсэж байгаа. Магадгүй үзээ сууж байгаа танд ч гэсэн элэг нэгт монголчуудаа хуваалцах зүйл надад энэ байна гэд хамтрахыг хүсэх юм бол манай радиогийн үүд хаалга үргэлж нээлттэй байгаа шүү гэж хэлэх байна. Тэгээд өнөөдөр урилгын маань хүлээн авч маш завгүй энэ цаг үедээ ч гэсэн зориулт гаргаад ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд бас өнөөдөр урьж авчирсан их баярлалаа. Тэгээд бас тийм ээ. Түүнээс гадна бас үзэгчтэйсээ сонсогчтойсоо бас уучлалт хүсье. Өнөөдөр бас аягүй тийм ажлын цаг зав гаргаж ямар ч бас бэлтгэлгүй ирээл одоо ингээд шууд л ярьсан. Миний ярианд донд бас хүний ярианаас авах зүйл бий, бас гээх зүйл бий тийм ээ. Бас заримдаа сандраад жоохон нариулга муутай ярьсан бол уучлаарай хүлцэлээч. Тэгээд миний ярианаас авах зүйлээ аваад хаях зүйлээ бас хаяараа тийм ээ. Бүх зүйл миний ярьсан бүх зүйл бас 100% зөв мундаг бас байхгүй л байх тийм ээ. Тэгээд үнэхээр өчөөхөн намайг бас тоож энэ нэвтрүүлгийг бас ингэж хамтдаа сонсч цаг завыг бас хамт гаргаж өгсөн сонсогчдоо дэлхийн өнцөг буланборт байгаа монголчуудаа тэгээд маш их баярлалаа. Та бүхний ажил хөдөлмөрт үргэлж амжилт хүсье. Сэтгэл зүгээрээ үргэлж хүн эрүүл мэндээрээ бас биеэрээ тийм ээ. Физиологиороо эрүүл байж болно. Гэхдээ тэрнээс их чухал зүйл юу? Хамгийн чухал зүйл юу гэхээр сэтгцээрээ хүн үргэлж эрүүл байж ээж хүн эрүүл сайхан амьдрах шүү гэдгийг л дахин хэлмээр байна. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд бид цахим аяудад дахин нэг удаа танилцуулж өгдөг байгаа. Тэгээд манай радиогийн маань хөгжүүлж байгаа вебсайт маань www.mdone.radio.com гэсэн хаягтай байгаа. Бас таны одоо үзэж байгаа Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн хуудаснаас гадна Mongolian Diaspora гэсэн Facebook бас бидэнд бий. Биднэрт имэйл явуулахаар л mdone.radio@never.com гэсэн энэ хаяг руу та явуулаарай. Өнөөдрийн болоод өмнөх нэвтрүүлгүүдийг та үзэх гэсэн юм бол YouTube дээр mdone заавад радио гэж бичих юм бол бидний танд хүргэж байгаа сууг байгаа. Тэгэхээр та subscribe хийгээд бас хажууд байгаа хонхон дээр дараа шинэ нэвтрүүлгүүдийг маань цаг тухайд нь үзэж байгаарай гэж хэлэх байна. За тэгээд нэвтрүүлгийн турш бидэнд хамтдаа танд маш их баярлалаа. Дараагийн 3 дахь өдөр Seoul Studio нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Тэр баяртай.
Танд сайн бүхнийг хүсье. Баяртай. Баяртай.